Лог 2 1-1. Юу яриад инээлдээд байгаа юм бэ? Надгүй инээлдээд байх юм уу? Тий, хөгшин биш шүү, манай амрагч. За, шинэ өдрийн vlog эхэлж байна. Кино group дээр бэлэгтэй ирсэн учраас миний ч бэлэг гэж юу аах вэ? Энэ хамтдан одоо group ийн хүмүүс тараанаа. Баярлалаа, бэлгүүн боллоо. Тийм. Би та хэд гоё. Амат ягаас юм уу? Тий, амад аж аргалыг амад яас. Аа, амар рекламны өгтөө. Байгууллагын нэр амад биш шүү дээ. Оо, биш юм уу? Латте юм уу? Зүгээр л идэ, баярлалаа гэж идчих. За. Баярлалаа. Гоё амт талгаж байгаа шүү. За, энэ ингээд ийм амад тэгээд за туулдаа ингээд өгч байна. Баярлалаа. Дотор ороод би үргэлжлүүлнэ. Тэгэхээр одоо энэ дээр катлж. Би нэг чамд өхөө байх уу? Латте чагапа юм уу? Зөндөө бодлоо. Зөндөө бодсон өхөө шийдлээ. За, тэгээд би бүгднгийнх нь өрөө өрөөнд нь хоёр хоёр хайрцаг тавьсан байгаа. Тэгээд бүгдээ өрөөндөө очиод идцгээнэ. Баярлалаа аз жаргал бэлгэлсэнд. Тавшаа. Удлаа шүү. За, сайн байна уу та? За, сайн байна уу? Аа, киноны маань бас нэгэн сонирхолтой зураг авалтын маань сцен одоо яг Фин Спорт бар дээр ерөнхийдөө бол үргэлжилж байна. Дамаг сценад авцсан тий. Авцсан. За, би бол ерөөсөө ийм газар бол Монголд нэг ч удаа орж иж үзэж байгаагүй. Угаасаа Монгол байхгүй. Угаасаа Монгол байхгүйсэн тий. Киноныхоо зураг авалтын дундаар бильярд авах юм бодлоо. Яа. За, хамгийн гоё нь манай хийш орё да. Энд ёстой жинхэнэ нөгөө нэг стрессээ жинхнээсээ яг тайлмаар тий. Яг үнэхээр хурц эртээ том сүх хөрж жагаад одоо энд бай байдаг. Байр руу ерөөсөө энэ чинээс ингэ шиддэг юм байлээ. Баа! Тийш очиж зоогдно. Одоо яах гэж байгаа вэ энд? Би одоо мэдгүйгийн залуучуудтай хоёр дахь удаага кинонд орчин. За. Тэгээ ер нь бол эхний кинонд айгүй амжилттай аятайхан кинонд болсон болохоор хоёр дахь кинонд нь айгүй зоригтой орсон шүү дээ. Айгүй тийм сонин ийм гачин царай мариатай. За, баярлалаа, амжилттай зурганд. За, амжилт. За, намайг дутчлаа. Яасан байна? Энд яг энэ дотор одоо зурны сцен авч байна. Жүжигчд нь эмч туулаа хоёр. Тэгэхээр мэдгүйгийнхэн бүх юм За. Та ингээд миний найзын хүн зургийг тоослаа найз баяр. За. За, эрхэм хүндэт манай шударгалын өрчид гоо сайхны киноны лог үзэгчтэй. Яг одоо сцен явах чинь. Гэхдээ энэ бол галтай сцен. 50 нар сайхан хоолоор гэдэг юу гэдэг. Мэдгүй. Тэгээ өнөөдөр оройн хоол маань нэг онцлогтой. Ямар онцлогтой вэ гэхээр Япон үрээр Тийм. Тайваны хөрсөн дургуйг суулгаж уруулсан. Тэгээд бүрэн сайхан бодистой генийн өөрчлөлт болон нөгөө нэмэгч химийн бодис агуулаагүй, нөөцлөгч бодис агуулаагүй ийм шин сортын будаа байгаа. Тэгээд энэ будааг манай бэлгүүнээ хоолны газарт маань авч өгсөн юм лээ. Тэгэхээр одоо энэ хоол маань энэ будаагаар хийгдсэн хоол байгаа. За, сайхан хоолоор. За, Одоо үнэхээр nice. Одоо хоол идлээ. Ер нь өсгийцийг хордон урган үржил шим сайтай юм шүү те. Эмэгтэй хүнтэй зөрүүд өнгөхтөл жирэмсэн болж магадгүй юм да. Та чи юм хийдэг хүтэй юм. Чамд ямар хамаар. За. Тэгвэл та яах гэж энэ талаар ярьсан? За, одоо нартаа оролцсон маш хэцүү зураг авалт явж байна. Энд ямар новшин болоод байгаа юм бэ? Хөөе, тэгээ энэ одоо өчтөө хүмүүс чи яах юм бэ тэгээд? Хайчих юм. Ой, би чамаас юм асуугаад байна шүү дээ. Юу яриад инээлдээд байгаа юм бэ? Надгүй инээлдээд байх юм уу? Би буруу юм хийгээ загнуулж байна. Яг зүг бас намайг ингээд хөндрөөд ингээд. Юу хийж байгаа? Юу хийж байгаа? Тэр дулаацах техник. 한 잔에 한 잔에 한 잔에 갈 때까지 달려보자 한 잔에. Round three. Одоо зүгээр байх юм бэ? Би юу хийж байгаа? Энэ хин гэдгийг бүдүү ах их чинь. Мэдгүй. Анх удаа кинонд тоглож байгаа сэтгэгдэл ямар байна? Хэцүү байна уу? Миний дүр амар амархан л шүү дээ. Чин хоолоо идэх үү? Өлсөж гин үү? Үхлээ. Энэ бүр галзуу сцен авч. За, тэнд байгаа сайхнаа одоо яг дэлгэцэн дээр бол ингээд өөрөөр харагддаг байгаа. За. За тэр. Яаж хэлж вэ? Болно. Энэ нөгөө нэг гадаа хөтөн байгаа болохоор энэ өөрөө нөгөө нэг цасны машин болохоор энэ хөөстэй. Тэгээд нойт энд жоохон даарууллаа. Тэр яаж нэ? Ла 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 ла. Миний хараагүй л үзээгүй юм явж ин да анраа. Харин тийм, миний ч хараагүй үзээгүй явж байна. Гурван төрлийн гарны тос юм байна заяа. Энэ нь болохоор штэ сарнайтай юм байна. А ер нь бүгдээрээ цагаар болдог болон хүртлийн эсрэг юм. За, тэр өөр өөр өнгийн үнэлт. Одоо хэрэгэлдэг юмнууд гэх юм бол энд байна. Үнэхээр хэрэглэх дуртай. Комор нь хэрэгэлсэн. За, энэ болонгууд ерөнхийдөө гоо сайхны сет. Ком гэж юм те. За, мөн дээрээс нь манай кино багийнханд маань бүгдэнд нь сайхан ингээ бүтээгдэхүүнүүдээ өгөөд хэрэглүүлж байгаад нь маш их баярлаа. Балгас 4.5-ын тайртай шүү. Боргосон дундаас сайхнаа. Мөсөн дээр мөнгө очир. Бэлгэн дээр бэлгэн болдог гэж. Ажил дээр анар. Тэр гоё. Аа. Чи мэдгүй гэж шуналтай нүд ямар ялаарай та. За. Оо, Чингис. Чингис хаан шүү дээ би. Тийм шүү дээ. Уг нь бэлгүүнээ хэлдэг. Тэгээд манай оргилын дүр бид нэр яг дүрийнх нь нэрээр дууцаараагаас урчиж юу вэ? Бэлгээ юм уу? Уусаа sorry. Энэ хэсэг cut. Би одоо дөрөвдүгээр курс аюу та. Дипломаа л хийж хичээлээ хийж амарлаа да ер нь. Аа яа. Тэр багш нар нь үзэж байгаа бол энэ хүн хичээлээ хийсэн байх шүү. Оргилын дүр маань бүтэн хувцас гэдэг брэндээр юу яаж байгаа? Дүрийн халуутыг бүрдүүлсэн байгаа. Хувцсын брэндийн хувцсууд ер нь манай үеийн залуучуудын насны онцлогт илүү тохиромжтой юм. Манай үе гэдэгт нь манай үе бас орон шүү манайхаа. Тий. Хөгшин биш шүү манай нар гэж. Тэрэрээ. Bye. Та нарыг эцэг эх чинь төрүүлж өсөглөөгээд та нарын оюун санааг боолчлох эрх байхгүй. Тэд нар та нарын махан биеийг л төрүүлсэн болохоос биш. Оюун ухааныг чинь бүтээгээгүй байхгүй. Эцэг эхээр битгий тархиа угаалга. Тэдний үгийг битгий даг. Багшаа. Тоолоо. Үхчихсэн. Би дахин төрмөр байна. Агуу удалчаас урсдын төлөө ариун сүнсээр нийгэмд оролцохын төлөө та наруу тайлбарлаа. Шоронд сүмдэж яагаад бүгд талзан гэдэг мэдэх үү? Аль алинд нь хэлэнцтэй хүмүүс ирдэг болохоор. Би яагаад та нар шиг ийм залуу хүүхдүүдийг сонгож авсан гэж Хүн л хэлдэг. Яагаад гэвэл манай нийгэм залуу хүмүүс дургүй. Чамайг бүгд яаж байгаа. Ээж нүртлээ. Залуу хүмүүс нэр л алдсан бол амьдрах эрхгүй гэж боддог болохоор бусдыг шүүхлэхийг хэн чамд өгсөн? Хэн чамд өгсөн? Бүгд ч алдсан.